хэллээ. Гэхдээ билетийн олдох муу байгаад эргэж бүхэндэж байна. Наадмын тасалбар борлуулж байгаа нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн дунжин гараа Драгон Мишель оргил салбаруудад иргэдийн урт тараал дуусжээ. Наадмын тасалбар борлуулж байгаа нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн дунжин гараа салбарын гадаа үүссэн урт тараалын зургийн үзэгч та одоо харж байна. За харин энэ бол нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвийн Мишель Экспох салбар. Үзэгчтэнд одоо харуулж байгаа энэ дүр зураг бол эхний өдрийн тасалбарын борлуулалт дуусчихад байхад үүсэж байгаа нөхцөл байдал юм а. Шөнийн 2 цагт өглөө 2-т 6 цагт ирсэн хүмүүс тасалбараа авч чадаагүй дээр бүхэндэж аргагүй ирэхэд маргааш шиг хүлээх болоод байгаа юм. Тэдний дундаа өмнөх жилүүдэд тасалбарыг шагчтаас 2-оос 3 дахин нугалсан үнээр навсан хатуухан сургамжтай хүмүүс ч байгаа учраас үүнийгээ давтахгүй тулд хонсон гэдгийг ярьлаа. Нодны бас ингэсэн юм аа. Нодны хоочрол бол нодны бишний нэг сат ирээд бараагүй. Аа нэг нь 80 сат гэж байна. Тэгээд энэ жил бас айдлын юм гарлаа. Өшөөний 2 цагт ирсэн хоолсон намайг ихэд нэг 40 орчим хүн байсан. Тэгээд бид нарыг өглөө 8 цагаас зарна гэсэн. Гэхдээ 11 болж эхэлсэн. Тэгээд яг өмнө хүмүүс ингэдэг нэг цагдаа нар ирээд жагсаахад бид нар бүр юун 40 бараг 200-аад түүний хойно зогссон. Тэгээд нэг 200 хүн орхдог үүтэй билет дууссан гэдэг. Би нэг ойлгохгүй. Нэг сегдэр 1000-аг одоо нэг өдөр тараан гэхэд 200 хүн орлоо гэхэд максимум даны хүн 2-ыг өгж байгаа бол ингээд 400 тий. Цаана тий 600 билет тайцсан. А өчтөр 7-10 авчихсан. 7-10 авчихсан. Тэгээд энд ирсэн юм одоо энд нэг ард тэм одоо наадам үзэх билет ах хүүрээд одоо өдөрт байхгүй 100 хүн шиг орсон. Тэгээ 100 хүн ороод билет дуусчих гэж байна. Аа хүн ягаад орох вэ? Ард туу усуд ирчихэд одоо төгсөж явж ирж байгаа бид үү хэрэг болох тэр нь хонсон усуд өглөө 5 цагт ирсэн юм байна. За тэгэхээр яг миний ард харагдаж байгаа хүмүүс бол билет худалдаалах 2 дахь өдөрт уу маргаашд билет авахаар очлоо зогсож байгаа хүмүүс өнөөдрөөс очроо аваад би энийхээ утасны дугаар таних тэмдэгтэйгээр бол гэрэл зургийг аваад баталгаажуулж байгаа юм хүмүүс байгаа. За өнөөдөр хэдий зараад хэд үлдээд хідэн хүн авсныг бид нар мэдэхгүй байна. Мэдээлэл хүссэн боловч энэ хүмүүс мэдээлэл өгөхгүй байна. За бидний хувьд ч гэсэн бас мэдээлэл авах гад дотгошоо орох гэсэн боловч бид нарт бол орохыг зөвшөөрсөнгүү. За цагдаагийн хамгаалалт гарсан. Зас мэдээлэл бол нээлттэйгээр өгсөнгүй. Өнөөдөр гихлийн тасалбар борлуулсан үлдсэн хэсэг талаар иргэд мэдэхгүй байна. Бас маргааш болтол дахиад хонож хүлээвэл тасалбар олдох болов уу гэж найдлага тейсэн иргэд мэдээлэл авч чадаагүй дэ бүхэндэж байгаа юм аа. Монголчууд өөрсдөө төв цэнгэлдтэй наадмаа үзэхэд ийм хэцүү байхад гадныханд төсөөлөхөд ч бэрх. Жуулчдын нэг Мишель Экспод бас салбарт тасалбар авахаар ирсэн ч найд түргүүг нь хараад инхүү буцаж байна. Цагаагарын үед хамгийн тааламжтай энэ үед Монголд ирж байгаа жуулчдын нүдийг хүчирлэх ганц зүйл бол наадам. Баялаг жуулчдын компаниуд ч яг энэ үед жуулчдыг авчирдаг. Гэтэл цэнгэлдэх хүрээлэндэх жуулчдад зориулсан суудлын дор хангалттай биш байна гэж баялаг жуулчдын компаниуд хэлж байгаа юм. Жуулчдад нийтдээ 2500 суудл гаргадаг ч энэ нь наадам үзэхээр аяллаа баталгаажуулсан жуулчдын ердөө 30% л хангадаг судалгаа байгаа юм аа. Гэтэл Монгол наадам хаяанд ирсэн энэ өдрүүдэд гадныхан суудлын тоог нэмэх нүгүү хэл дотооддоо тасалбар олдохгүй. Цэнгэлдхийн суудл хүрлцэхгүй нөхцөл байдал үүсээд байгаа юм аа. Сайхан баярлаж наадаа юм. Монгол наадмыг үзье гэсэн хин хүмүүст боломж олгох том цэнгэлдэх барих эсвэл өөр ямар нэгэн арга шийдэл хайж олох хэрэгтэй байгааг энэ сурвалж гараа дүнлэн.